Үзэгчдээ өдрийн мэнд хүргэе. За, Арабын нэгдсэн Эмират улсын Пужрах хотод болж байгаа Аазны хөндлөлийн бүсийн аврах шалгуулах жүдо бүхийн тэмцээнд алтан медаль хүрсэн. За, олон улсын хэмжээний мастер Цогтбаатрын ээж автаа нь бид ярилцах гэж байна. За, түрүүхэн Цогтбаатрын аавцын дочргоотой уцаар ярьсан. За, гэртээ байгаа гэсэн бүгдээр хамтдаа эрт нь орж сэтгэлийг нь сонсё. Сайн байна уу? Сайн сайн байна. Тэнд очир ахын гэр мөн үү? Сайн байна уу та? Сайн. Би нөгөө түрүү ярьсан лайкийг юм уу? Зүгч байна. Аз намхандлаа бүсийн аврах шалгаруулах тэмцээнд те танаа хүү аврагллаа шүү дээ. Ер нь бол сэтгэл хэр байна? Та хоёр сэтгэлийг сонсъё гэд танаахыг зорж ирлээ. Сэтгэл өндөр байгаа. Ер нь цаашаа ч өшөө их амжилт үзүүлэн л гэж хүлээж итсэн шүү дээ. Өчтөрийн тоглолтыг нь за мэдээж тоглолт өчтөрийн ч гэхгүй ер нь тоглолт болох нэг нь алхсахгүй үзчихсэн байлгүй дээ таяр. Энэ баян үзсэн шүү дээ. Телевизээр гарах цуг үзсэн шүү дээ. Яг өчтөрийн аврагын тоглолтсахгүй. Үзсэн. Өчтөрийн аврагын төлөөхийн юу Өлмөрийн Баатар цаам Баатар нь дэмжлэх нь аюу сай. Тэгээд бол барал найдчихсан да. Юу нэгтэлтэй байсан. Айгүй их хилтэйсэн. Өмнө нь 3 удаа ч ялагдчихад байсан юм биш үү? Саяны ялж авраг болдог нөгөө солонгосын бүхтэй. Тийм. Ямар ч байсан 2 удаа ялагдсан нь бол би мэднэ. Тийм, нэгтийн бол одоо сайн мэддэг. Дэлхийн аврагта. Дэлхийн аврагт. Ялагдсан байхгүй юу? Тэгээ мастерд ажигдсан шүү дээ. Тэгээд одоо би өшөө нэг нь сайн мэдэхгүй байна. Тэгээ өөрөө бол нөхөн хаяг урд өдрө тэр юуны спорт суу үзчихэд ан чанарын баригтаны үзчихсэн байхгүй. Дэлжсэн байхгүй. Тэгээ Аз аврах тийм би ялнаа гэж. Тэгээ би яваас энэ юу гэж шилж болж байгаа юм шиг. Угаас ээж ялна шүү дээ. Энийгдсэн байхгүй. Тэгээ сая би алтан ч өгчлэхээр за ялах юм байна даа гэж бодчихсон. Өчтөрөн дэр би харжлаа л да анж нарын та алтан төлөө барьдахад яг авиас нь гарч байгаа байхгүй тий. Гарын ингээ татан гутал дагаж ороод мордол дотор нь итэл юм гац шүү дээ. Би ч юм уу хачин шүү дээ. Энийг барилдчихт нь зурлалтын өмнө очоод суугаад босоод өөр хэн дэндээс ингээд барай л дээ. Бүгд тэгээ. Болдог бол одоо барилд нөхрийг нөхнийг одоо дэгээтэй гэж байгаа юм уу яаж байгаа мэд. Энэ наа чи ямар хэцүү юм бэ? Намайг 50 үзүүлээч гэдэг дүү байхгүй. Миний хүү хамаагүй өнгөрч болохгүй шүү гэд. Нэг аз аврах тавхт нь. Тэгсэн чинь өнгөрөх гээд ингэжсэн нэг болчихоо ингээд явчих болтой. Одоо танаа мишгийн хараа яг хамаагүй өнгөрч болохгүй шүү гэж хэлсэн. Аюу ингэжсэн гэд энийг ингэсэн болчихсон шүү. Энийг үзэн шүү ингээд зөв сэгсрээдгүй гэд боо юм болсон шүү. Айгүй юм аа. Хүмүүст амар их юм янз янз мичдэг штеп. Өнгөрөө банд мандста юм уу. Тэгэхээр би нойлос гарч байгаа юм ч юм уу. Хүүгийн минийс дээр ингэж явах тайх тий. Чи ялцсан юм чинь чадцсан юм чи яах вэ? Өнгөрөө л үздэй ямар. Тэгэл ерөнхийдөө цог барилдчихдаг байхгүй. Сэтгэл санаа байнга тэнд байгаа юм штеп. Хаан тэмцэн болж нэг үзэж байгаа болохоор цог. Яг л цог байгаа штеп. Тэмцээнд орно гэхээс хүлээл тэгэл яг сэтгэл зүйн бие бэлтгэлд ингээд хамт орчдээ штеп. Тогтол чинь танаа баг хөөхт гисэн дээ. Баг хөөхт. Аа тий. Тэгээ ер нь бол багаасаа их бөх болох мөрөөдөлтэй зоригтой юм хөөгдөөс юм ба штэ анханасаа. Тэгээд нөгөө ярилцлагуудыг уншиж исэн чинь бүр баг бахта үнсний бөхөр хичээлгээд уйлж исэн гэдэг нэг юм. Шаардлага юм. Үнсээ энэ нөгөө ирээдүйн аврагуд гэдэг нэг хөөгтийн байдалтай болдог штэ. Тэрэнд орно гээл. Тэгээл бас райш оруулах чадахгүй тэгэр чинь тэгэл тэмэрхүү гэж хаад нэг өдөр тэр тэмцээнь болохыг урд дотор урж ирээд гоохат. Таа аа нам тоглоо аа яа. Тэгээ хоёул өглөө явсан байхгүй. Тийм бүхэн өргөн дөр хөөрөд ирсэн чинь хоцорч хоёул. Тэгсэн чинь хоцрох юу яах вэ? Нэг хөвж яаж зэрэг 100,000 төгрөгтэй ихгүй юу? Тэгсэн чинь битэр 100,000 төгрөгтэй гарч ирээд замда 2,500-аар такси дээр түрээд ирсэн. Тэгсэн чинь нөгөө төгчөө уулж анжаад ингээ хоцорцсон чинь уулж анжаад болтгоо. Тэгээд
энийг энэ л ууцсаар яриа. Чи нэг 2500 төгрөг зураг мөрөгтэй наагаад байгаа шээ. Энэ хурч ирсээр байдлаа оцорчихгүй нэг бүртгэлэн дуусаад. Тэгсэн чинь тэнд шир багш явжсэн байхгүй. Манай гүшин чи баян онгор баргалж хамаатан шахгүй юм байхгүй юу? Баян онгор. Тэнд шир багш шин ах нь ихч мэштэй сайн пантра амьдэрчсэн тийм. Тэр танаа нутгийн хүмүүс гэж чи очиад уул затах гэдэг. Шил багш төр очсон чинь шир багш. Наадч өөрөө хэр зэрэг сонирхолтой. Өөрөө ингээ их сонирхолтой ерөөсөө л бүх болно гэдэг хөөхтэй. Гэтсэн чинь яа нэгтэхтэй аваатар гэж. Тэгэл 10 настай орсон юм байна шүү дээ. Тэгээ шир багш төр очил тэгэл тэр чинь шир багш төр очичоод 7 хоног бэлтгэв. 10 эд хүн он бол 10 юу авсан байхгүй. Тэгээд нэг олимпийн гараа гэж нэг 80 дугаар сургууль дээр нэг тэм тэмцэн болсон юм. Тийм. Тэгээ 24-д барилжсэн. Би дагуулаад очлоо. Тэг миний хөвөлдөөс оцсон жоох. Цогтбаатар гээд нэрийн дуудсан чичрээл ингээд өвдгөн тэгжсэн шүү дээ. Тэгээ тэнчнээс хөрөл медаль аваал. Тэгээд эхэлсэн дээ. Эхнийх нь хамгийн эхний юм. Тэгээ шил багч өрөөсөө өөрөө барилдгуулах төлбөр авт юм биш тэгнэ ш. Цогтноо цогтбаатараас өрөөсөө төлбөр мөлбөр наад өгчин тэгвэл та нар хэрэггүй наад өгтэй сургуульч болоод хэрэггүй гэсэн чинь. Багш нь аюул сайн мэдсэн. Ерөөсөө байнгын бэлтгэлийн дээр нэг өдөр тасалхал уцтаал. Яагаад хүүхдийн бэлтгэл тасалж байгаа? Наад чинь өөрөө өөрийн мэд чинь наад чинь ирээдүйд харагдчих ш. Зам нь харагч чинь яагаад дандаа. Тэр үед идэвсэн дээ. Тэгээ битэлчихсэн багшийн нүгэнд яг л сүнс бол баг. Тэгээ ерөнхийдөө өсөр тех олон төрүүлсэн тий өсөв. Бичээчтэй нөө хүүгийнхаа медаль сталыг манай үгэн чи өөрөө нэг энэ стейкэнд аюу хийсэн шүү дээ. Гэрэл мэрэл хийгээл хүүгийнхаа медалийг хоёлоо чивээд нь шүү дээ. Гэрэлтүүл нэ гэж. Энэ сараа гэдэг энэ олимпийн гараа гэд энэ дөнгөж 10 настай багтаа очисон. Жотод анх хэлж орвол 10 их хамжил. Энэ медалийг би аягүй хийгээд нь шүү дээ. Энэ Чингисээс хүрэл басан. За энэ нөгөө юу саяын нөгөө 2 сард Франц их тулаас авсан. Энэ олимпийн хүрэл авсан байхгүй юу? Тийм ч та хамт хүн бол. Тэгээ гой гой том медаль бат. Тийм. Энэ бол трофи хаан. Нин нөгөө Нэгтэнбүргийн Нэгтэнбүргийн алт. Их тулг. Ерөөсөөр хэр ч ихтэй. Хүүгийн медаль тийм. Дандаа ингэ хүү. Би одоо ерөөсөөр хүүгийн хаан гэдэг юм аа юу юм бэ? Ингээд ерөөсөөр юу яд түш. Бүгдийг нь хүүхдэд ч тоололдог шүү дээ. Тэгээ энэ одоо нөгөө олон хотын юмнууд медальнууд. Тэгэхээр дэлхийн аваргын өсвөрийн дэлхийн аваргын хүрлэн тэр дээр тэр спорт мас. Тэгээ энэ болохоор залуучдын дэлхийн аваргын мөнгө энэ дээдлэх. Энэ нь болохоор Азийн хүрэл байгаа. Азийн хүрлийн 16-нд авсан шүү дээ. 16-нд. Тэг. Тэгээ сая одоо ингээд алт авчих юм даа. Одоо ингэсэн шүү дээ зөвхөн шин дээр тэнд орсны хандарах нь нөгөө нэгдүгээр анги өсгөлийн баяраар хүүхдүүд нэг медаль цитал авдаг шүү дээ. Тэгээ нөгөө төгс энэ ах мах ихч нар нь медалийн гойлогч нөгөө медалийн худалдаад авчихсан. Тэгсэн чинь тэр нөгөө ирээдүйн олимпийн гараа гэдэг тэмцээнд орчих нь хөөрөл медаль авчихсан. Ээж хэвчээ би гойгаагүй те хүчээрээ авсан те гэх. Би чадлаараа авсан шүү байж гээд. Ах ихч. Тэгээд дандаа хоёр ах нь бас барилддаг байсан юм баггүй. Ер нь хоёр ах нь бэлтгэл хангахч шүү дээ. Оо тийм үү. Тэгээд үйлдвэрчин сайн дээр нэг яг цаатал нэг юм бүхий хувцастаа нэг хүүхдийн юм зураг байдгүйсэн том. Чи дөрөвнөөс тал хөөх байхгүй. Тэгээ надад дандаа тийгс ээж та намайг яаж нэг бүхэн сургуульд оруулаад өгөөч. Хүн том болохоороо төв дэлхийд зүгээр нэрээ цуураалсан бүх болно гэд. Би тэр нэг инээд хүлдэгсэн байхгүй. За одоо минийх одоо тийм дэлхийд олцлогсон бүх болно гэд чи юу гэж байгаа юм бэ гэж би инээд үсэн байхгүй. Тэгээ нэг хүүхд бол багаас өөрөх яг ямар аюулстыг мэддэг гэж би үнэн багч удаад. Нэг удаа Эрдэнэ рүү тэмцээнд өсвөрт тэмцээнд явах дөрөвн бие ирэх гэж мэдсэн шүү дээ. Тэгсэн чинь жин асаж ирсэн байхгүй. Тэвгүй харахаар үе явахгүйшэл бүр өрөвдмөр заяа өсвөртэй нэг жоохон мэдчихээд юм хөдөлж явуулсан чинь хасагтаад чингэрээ хасагч. Боо үйлээ майлам бол 20 грам илүү жинтэй байнгээ хасагдсан тэмцээнс. Тэ уйлаад
Тэгэхээр багшийн өдрөөс шүү дээ. Маргааш тэмцэн даруулхын орхын өмнө гэртээ аваач. Гэртээ аваач нөгөө хоол гонд энэ битэр чинь тааруулж чадахгүй. Гэртээ хоноолж манаолж тэгж тэмцэн даруулдаг гэсэн шүү дээ. Хоёр мундаг гавьяатыг орхиод Рёгийн Олимпиадд явж ирсэн. Хэсэг бол бас тухайн үед нилээн шуу гам болж ирсэн. Та хоёрын хувьд ямар сэтгэл хөдлөл чинь юм зэрлээс шүү дээ. Би тэр чинь за баян баргалж хахуулдж байгаа явалцдаг гэж хэлж байна. Тэгээд одоо ингээд тэгдэр уушаа аврагд дээ гэдэг чинь явуулчлаа тэгээд эрдэнэ рүү дагаж ашиж оо тэр чинь хэдэн грамм блэ 300 грамм гарахгүй шүү дээ үлээ үсчээж тасч орч гэсэн. Доктор аав чинь юу яасан? Олимпиад хүүхдээ 10 өрөө хаалгаар явуулсан. Юу мэтэлж хүүхдээ олимпиад гэж 10 өрөө. Юу олимпиад явуулах тэр өсвөрийн ус нөгөө дэлхийн аврагт явах чинь үтэр нэг 100 доллар авах гэж бөө юм болоо гэж шүү дээ. Би нэг барилга дээр сахиул хийдэг байж шүү дээ. Тэгээд шинэ донд юу яаж яаж нэг 100 доллар олж өгч яваа. Ивент хүн амтай хайгаал нөгөө дүнгэж ингээл барилдад хэлж байгаа чинь ийш тийш явах гээд ивент хүн ч олдохгүй байгаа юм чинь. Тэгэл хүнээс ч ол мөнгө угаал юм. Тэгээд сүулт байлаа цаа цаа. Яа гэх юм блээ гээд. Жохон 13 та ахт нь солонгосд бэлтгэлд явах гээд. Тэгээд замын салт нь олдохгүй би тэр мөнгө хайгаад. Тэгээд хоёлаа чинь оо одоо энэ их хурлын гişүүд мишүүд тэгэл одоо За нэг гайв хандчихвал өгсөн бүгдэр медалнуудын хоёлоо юм тэгээ барьцсан үг зойлоо. Нөгөө өргөмжлөөд ингээд нөгөө хавцсан тэгээ барьцсан. Тэгээ хоёлоо ингээд за ингээд манай хүүхд ингээд тэгээ тэгэхээр оо тэгээ ийм л энэ да. Тэр нэг клубийнхэн аврах шалгаруулах чөлөө тэм тэмцсэн болоод тэгээд энэ Баян Онгрын өөр амралтын дорж тэр юм гэдэг нөхөр өгөх байхгүй. Тэр нөгөө самын зардлаар нь шагнаад Тэгээ солонгос явж ирээд тэрнээс хаш ер нь ирс сайжирсан шүү дээ. Рёгийн Олимпиадс медальгүй ирсэн нь нэлээд хүнд туссан баха. Гэхдээ одоо мэдээж дараагийн бид хүнд туссан. Өөрөө бол айгүй сэтгэл зүй хэцүүс. Би өстө 2-2-ийн том хүн арта үлдээчээ тэгээд яваа. Тэгээд ямар ч амжилт үзүүлж чадахгүй учлаа гээд бэлтгэлдээ нэгс явахгүй. Тэгээд айгүй хямраад. Анх орохт нь нөгөө Чир багшин гэсэн байхгүй нэг жудаа гэсэн чинь нөө гэсэн ямар бүх гэдгийг л манай өгш. Мэдхгүй. Юу ярьж байгаа хамгийн гоё юу байхгүй бүхий. Нөө мэдгээр нөө чөлөөт мөлөөт гэж бодоод байгаа байхгүй чөлөөт мөлөөт яахгүй жудаа гэж одоо ямар юм бэ гэж. Тэгээд жудаа толсон чинь комон он байдгүй. Тэгсэн чинь багш нэг юм юу одоо энэ такондогийн нэг юм юу. Такондогийн комон ойж юм. Комон уучилж өгөө. Тэгээ нөгөөт нь хоёлаа янзж оёо те. Инглийн ингэж явж оёо. Тэгээ манай хүн бүс ойод юм аюу уух тийм бүс ойж тийж анх хэлж юм да орж ирсэн шүү дээ. Одоо жудогийн талаар бол тасар өргөн мэдлэгтэй болсон биз. Гадаа татвартын тамирчдын ерөнхийдөө энэ жинхэнэ хүмүүсийн хийхин мэддэй байгаа шүү дээ. Аа эн чин тийм шүү дээ. Бүгдийг мэдчихсэн. Аа одоо тэр гуржийн бүх нөө лаша байна тий. Лаша цайгуун мундаг шүү дээ. Тэнийг л хийчих миний үуч 2 удаа ялчлаа штэ. Отонтойгоор үлдсэн юм штэ хүн явж явж байж. Ийм байхгүй. Бид гурвуулаас хамт идэж. Тэний одоо хүүгээхэл хараад амьдэрч байгаа шв. Тэр чин энэ нэг тэтгүртэй би чин сахартай юм гэж би таарах. Тэгэл гэртэл байд штэ юм гээд. Тэн ийм байхгүй. Цогтоотер чин битэр би цагдаг юм байхлах ташилж ирсэн. Тэг арах үстэн дижил яаж худ би тентгийн цагтаа байл. Тэг жирэмс мэлцсэн манаа өгш. Тэгсэн чинь зүрхний бичлэг хийлгсэн чинь 20 минутын бичлэг хийсэн чинь 2 удаа зүрх нь хэм алдаа цогслоо гэд. Тэрөөсө төрж болохгүй гэд. Тэ баг нуурд уяваачч үзүүл. Баг нуурд очихгүй юу? Тэгсэн чинь одоо орж үзүүлчихэл гараад ирсэн. Тэгсэн чинь яана ахвал гэж та төрж чадахгүй гинэ. Гэт. Тэ яас хүүс нь хүү байна. Төдөлцсөн байна гэдэг. Тэгвэл хоёлаа сухтаач үл яах. Тэгэ тийчээс сухтаачсан байхгүй. Тэгээ тэр өвлөн би арах устаас нүжрээ нүдгүй юм гэж аралтан тийсэн гэж бод. Тэнтхийн цагтаа гарч чад. Тэгэл эмдгийн эрхлэгч наа давгаагаж яваад яваа гэлтгэд. Тэгэнгүүтл одлоонна санаанс нэг мовааж ухаал. Тэгэл байсаар бол 3 сарын тэр чин 6 7 жил өвчээр хөөгдөж инд орж. Тэгээ дэвтэри бас ачиг хариулж байгаа л гэж боддог ш тах юм.
чин хаслаа гэж их юм бол тэгэл одоо хямарч штэ. Бушхан байхгүй тэн гялс нь жоох юм утаад идчихвэр нөөдч одоо ирээд хүүхдээ одоод ажиллаж штэ гэл. Хоёул ч нэр зэрэмдэр чи заа яшиг шиг үгээр. Ээж намайг байх уу чин хасж байгаа бити гоё хоол хийж та гэдэг байна. Тэгэл яхад чингээ хасж байгаа хүнд хийж байгаа хоол хүн гоё харагдаж ш байна. Бити гоё хоол хийж та гэдэг. Тэнгүүд нэстэ сандар. Цаа цацтай гэдэг. Тэгээ ерөнхийд уралтай шилэнээг дуртай л да. Би багшныг загнуулаа нэг чан хасж байгаа нь бууз хийж чад. Улан аваад загна. Хизээ чин хасж байгаа хүнд бууз хийж өгчөөсэй. Шүлтэн хоол өгдөг байхгүй би. Тэгж мэдчихлээ ш. Барилдаа дэсээ хоёр ах өөр мөрчлөлтөө оцсон. Өөр мөрчлөлтөө. Хоёлаа авах юм. Авто механик. Тэгээ дундхуу болохоор бас лаптын тал юм гэдэг. Тэгэл сурах. Тэгээ хамгийн том хүн маань бас авто юу. Цагаан сар юм. Цагаан сар юм. Модны хоёрт байсан бид. Тэгсэн чинь тэнд бас нэг төрөөс юм байсан ма. Тэгээд тэр модны бид хийчихсэн. Дахин төлөвлөлтөнд ороод ерөнхийдөө одоо энэ дөрөн сараас нуурах юм гэсэн. Тэгээ одоо тэ энэ нуурахаа төгөхлөр хаана яах вэ энэ зэрэг гэдэг. Тэгээ ашгүй юм. Тэнд нэг манай нэг найз сүүхэн байж хад гарлаа гэд. Тэгээ нэг төрөөс юм цагаан сар юм. Тэрэнд чинь нэг ачаал 80 хэстэй шүү манай үчин гинт. Төрөлсийн хань юм ячин цэлингийн зээлэн давцсан тэгэл бас л инстиш явах болно визний мөнгө хэрэгтэй болно дижитал чинь ингээд бүх юм давсаад ирэнгүүт амар бүх юм дэл одоо яах вэ гэдэг нь нэг хоёр гайгүй ах нар би одоо нэг ах нар гэдэг ганзол гэдэг хин гэдэг ганзүр гэдэг юм гэдэг нь тэд дээр үүд гэсэн тэр нь бол яг юм тулсан үед нь тусалдаг байхгүй нөгөө медалуудын өргөмжлүүдийн барайд хүмүүсдэр зардлын гойгоо явж исэн үе бол арай өөр болсон байх юм ондоо болсон яах вэ одоо энэ чинь улсын шигшээд явж байна тэгээ улсаа одоо ингээд одоо би тэр зүгөөс нэг шаардагдах юм байхгүй тэр нэг явахт нь хавц нарын бэлдэж байгаа авгаа цэвэрлэн тэгээ шуудсын бэлдэн тэгээд өөрөө л бүх юм зохицуулд нь шүү дээ шүүгээ өмөрөөд явжсэн үе яага шүү надаа дэлхийн аврагын бэлтгэлд гараад өөрөө сахилахгүй ч жаад одоо энэ дөвшмөр аврагт зодуулсан юм байл л те тэгээ яг тэгээ зодуулж байхад би өөрөө очицсан байхгүй эргэж очиод нэг жимс төв очицсан байжсэн чинь аа дэглүүлж байна гүүгээл дугуй ингэж өгөн. Тэгсэн чинь нэг харсан чинь нөө хүүг юм нэг юм цагаан гүбр шиг маань оролцож байна. Тэгээд арайш миний хүү ганцаар ингэ оролцоггүй л тэ. Хоёул оролцол хороол болчих. Тэ би өмөрөөд хста инглээ инглээгээд багшруу нэстэ би одоо юу бичээ авц одоо би хста гэхнэ. Тэгсэн чинь над руу одоо тэр хин цэвэр мөн илүү багш. Тэр ярээд. Игчээ энэ чудагийн тоогон чанагдны чи их юм болж ижил одоо хүү чинь тамилцсан болно шүү дээ. Та ингэж болохгүй шүү дээ. Тэгээ би төвшмөрлөө салгаа. За их чая явуучлаарай. Би аюу өмөх ч байгаа хгүй. Миний юм хөө. Ариш дилүүч нь цотоод байгаа шиг санагдав. Тэгсэн чинь тэгээд өөрөө тэгж байгаа хгүй. Би өөрөө болохгүй. Цахилахгүй та тэг би зодуулсан байхгүй чинь. Зодуулах ч байх тий. Ата тэгээд би ээж хүнд чи ер нь хүүгийн нэг ингэ захиад авч байгаа нь зодчихээн л гэж харагддаг байхгүй. Тэрнээс шүү. Ер нь даруулга хэрэгтэй. Яагаад тэгэхээр дээр одоо дээр амжилттай төсмөөр моёр одоо нэг ах нар нь даруулж явах хэрэгтэй байхгүй. Энэ залуучууд чинь ингээд энэндээ байгаад ах юм бол залуучууд чинь хүүхдүүд шүү дээ. Тэд нар чинь нэг гоо бэлтгэлээсээ хүнд өргч юм уу янз бүрийн тоглох ер нь назгаардаг л байхгүй. За баярлалаа. Тэгээд биднийг хүлээж авч сайхан дээ нэг нөгөө ярилцсанд. Тэгээд ийм сайхан ээжээ хоёр байгаа ухраас өнөөдөр танаа хөө дэлхийн тавцанд те Монгол улсынхаа нэрийг мандуулаад явж байгаа болоо гэж бодож байна. Тэгээ ээж аав эрт нь хүүгийнх нь өмнөөс томоостон баяр хүргэе. Үзэгчтэй хамаарлаа. Цаашд маш их баярлалаа. Цааш цааштай хүүгээл одоо өшөөг сайхан амжилт гаргасаа л гэж хүсч мөрөөдөл сууж байгаа шүү дээ. Хүү маань одоо өшөө их амжилт гаргаж дэлхийн олимпийн авраг болоосой гэж бодож байна. Тэгээ миний хүү чаднаа, чадах ба. Наав нь бол одоо тэгээд тэр дэлхийн аварга боллоо. Одоо тэгээд дэлхийн аварга олимпийн аварга болохыг л хүсвэл тэгээд сууж байгаа шүү дээ. Тэгээд одоо цаг зава зөв зохицуулаад амралт бэлтгэлээ зөв зохицуулаад энэ спортын төлөв ерөнхийдөө амжилт
асаасах зүйл дээр зэгтэл хүрэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэж л бодож байна. За. Ада тэгээд дасгалжуулах багш одоо энэ Монголын дэмждэг бүхэл энэ хүмүүст баярлалаа. Олимпийн аварга болохоор нь би та хоёроос дахиж ирж яриа авнаа. За баярлалаа. За тэгээд миний дүү. Байрин өлемістай зоғсын Савық нүйтгілік алдағық Дәміршіні алық емтің алдағық Савық нүйтгілік алдағық Дәміршіні алық емтің алдағық Live TV цэгэмэн Таны хүссэн бүх лайвыг мэрэгжлийн өндөр түвшінд шоу дамжуулна.